2025-аас 2026 оны хичээлийн жилийн одоо энэ хичээлийн жилийн төгсгөл маань бол ургац дүүрэн байна. Бид одоо эх хичээлийн жилийн бэлтгэл ажил болгож бас Орхон аймгийн Баян өндөр сумын одоо засаг даргын тамгын газраас маань орон нутгийн хөрөнгө оруулалтаар сургуулийн өмнөх боловсролын одоо суралцагчдын хэл яриа, сэтгэхүй, номонд дурлах, номтой нөхөрлөх, энэ ер нь энэ сургууль бэлтгэгдсэн байдлыг одоо ярих, хэл ярианы хөгжлийг зөвшөөрөх энэ чиглэлээр бас дэмжлэг үзүүлж хөрөнгө оруулалт хийж байгаад бас одоо салбарынхаа одоо багш нарын өмнөөс талархал, эцэгчүүдийнхээ өмнөөс бас талархал илэрхийлмээр байна. Сая энэ хичээлийн жилийн онцлог бол сургуулийн өмнөх боловсрол дээр хөтөлбөрийн шинэчлэл хийгдэж, шинэчилсэн хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахад хангаж ажилласан юм онцлог жил байлаа. Цаашид бол нэгдүгээр ангийн сургалт одоо хөтөлбөр шинэчлэгдэх учраас энэ сургууль цэцэрлэгийн залгамж холбоог сайжруулахад хүүхдийн хэл яриа, авиа засал, уншаад ойлгох, өөрийн одоо бодол санаагаа, өөрийн одоо нас сэтгэхүйн онцлог тохирсон үг үгийн баялагаар өөрийгөө танилцуулах зэрэг энэ одоо сургалт үйл ажиллагаанд бол өнөөдрийн энэ хүүхдийн ертөнцийг номоор гэрэлтүүлье гэдэг энэ хөрөнгө оруулалт маань үнэхээр үнэтэй хувь нэмэр оруулж байна.